За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, манай багийн хувьд та бүхэндээ хөрвүүлгийн application уудыг өнөөдрийн хувьд танилцуулах байгаа. Манай багийн гишүүд нь Хонгор Зул, Лхавгсран, Баярмаа нар байна. За, та бүхнээс ямар хөрвүүлгийн application хэрэгцээндээ ашигладаг вэ гэж асуувал хүн болгон өөр өөрсдийн хэрэгцээндээ нийцсэн хариултуудыг өгөх байх. Жишээ нь Болор толь, Кимо, Монгол бичиг зэрэг application уудыг дурдах байхаа. Гадаад улс оронгоо үндэсний бичгийнхээ хэрэглээ мэдээллийг нэмэгдүүлэх хамгийн тохиромжтой app бол Болор толь юм аа. Хүмүүсийн хэдийн танил болсон Болор толь нь англи, герман, солонгос, япон, хятад, орос зэрэг хэлний толь бичигтэй бөгөөд та эдгээр хэлнээс алинаас нь ч хайлт хийсэн бэ, орчуулга нь монгол бичгээр болон кирилл үсгээр гарч ирдгээрээ онцлогтой. Хэрвээ та уг app ыг бүхэлд нь үндэсний бичиг рүү шилжүүлбэл бүр илүү сонирхолтой сацуу монгол бичгийг улам хурдан сайжруулахад нь үлэмж үр дүнтэй болох болно. Дараагийн application болохоор Монгол бичиг app байгаа. Энэхүү application нь монгол бичгийн огт уншиж бичиж чадахгүй хүнээс эхлээд үндэсний бичгээр нэлээд гарамгайсан уншиж бичдэг нэгэн ч энэ app ыг хэрэглэх боломжтой ба уг нь уг app аас та үндэсний бичгийн анхан шатны хичээлүүд болох үсгийн зурлага, нэр бүтэц, үгэнд орох байр зэргээс эхлээд гар бичмэл, хичээгүй бичвэр, барын бичиг, үсэг эвхэх ёс, даатгалын бичиг гээд хүндөвтөр хийхэд эрдэм шинжилгээний судалгаанд ч тус болох мэдлэгийг үнэ төлбөргүй авах боломжтой. Одоогоор бидэнд цахим хэлбэрээр буй бараг л цор ганц эх хэлний тайлбар толь бол Монгол толь юм аа. Энэ толиос эх хэлнийхээ хамгийн өргөн хэрэглээний 80 гаруй үгсийн тайлбар, иш зүйлт, хоршоо холбоо үгийн үгсийг мэдэх боломжтой дээр хамгийн гол нь тухайн үгийнхээ монгол бичгийн хувилбарыг харах боломжтой. Судалгаагаар дундаж төрлөх хэлтэн ойролцоогоор эх хэлнийхээ 15 мянгаас 20 мянган үгийн бүл буюу гүйх, гүйлт, гүйх харайх, гүн явах зэрэг нэг бүлийн үгсийг мэддэг гэдэг. За, дараагийн app нь болохоор өмнө дурдсан Монгол бичиг гээд app тай зориулт болон агуулгын хувьд ижил бөгөөд харин доторх загвар нь өмнөхөөсөө илүү дээр бөгөөд сонирхолтой, анхаарал татмаар байдлаараа илүү онцлог болж өгч байгаа юм аа. Үндэсний бичиг app нь видео хичээлүүд, дэлгэцтэй цагаан толгойн үсгүүдийг бичих дасгал, тулгуур ойлголт бүхий 100 үзүүлэн хичээлүүд болон өөрийгөө сорих сорил гэсэн хэсгүүдээс бүрдэх бөгөөд биедээ суралцахаар зорьсон хэн бүхний заавал татах app ын нэг билээ. Уг app Монгол бичиг app аас ялгарах өөр нэгэн онцлог нь гар бичмэл, хичээнгүй бичвэр, барын бичиг, үсэг эвхэх ёс, таталган бичиг зэрэг илүү ахисан түвшний сэдвийг тайлбарласан хичээнгүй бөгөөд түлхүү үндэсний бичгийн хэрэглээнд голчлон анхаарсан шийдэлтэй билээ. Тунгаамал толь нь дээр дурдсан Чимгээ хэмээх монгол хэлний дуу яриа боловсруулагч технологийн тусламжтай таны хэлсэн үгийг танин тухайн үгийн салаа утгуудыг үндэсний бичгийн хувилбартай харуулдаг нь анхны монгол дуу авигаар хайлт хийдэг толь болсон юм аа. Гадуур алхаж явахдаа эсвэл цайны цагаараа, хичээлийн цагаараа гэнэт ямар нэгэн үг үндэсний бичгээр хайх шаардлагатай болбол Тунгаамал толь танд хамгийн тохиромжтой. Түүнчлэн монгол бичгийг дөнгөж сурч эхэлж байхдаа эсвэл өвөрмөц уламжлалт бичлэгтэй үгсийг тогтоож байхдаа уг app ыг ашиглаад өөрийгөө зөв бичсэн эсэхээ тэр дорн шалгах боломжтой. Өнөөдрийн хичээл энэ хүрээд өндөрлөлөө. Анхаарал хандуулсанд баярлалаа.